За Монгол улсад 120 мянган хүртэлх хөнгөрлийн бэрхшээлтэй байна гэж ярьдаг. За үүн дотроо хараа сансгал хэл яриа одоо хөдөлгөөний бэрхшээл гэдгээр орлогдсон хүмүүсийн тоо 12500 байхгүй. Бид нар яагаад энэ тоог яриад байгаа вэ? Биднэрт энэс илүү дата мэдээлэл наривчлалтай таанууд бас тутагдталтай байна. Зарим одоо олон улсын байгууллага судалгаа хийж байгаа. Зарим газруудад дуусаагүй ийм ажлууд хийгдэж байгаа боловч хэнийг хөнгөрлийн бэрхшээлтэй вэ гэдэг дээр бид нар илүү анхаарах хэрэгтэй. Маш хүнд хэлбэрийн хөнгөрлийн бэрхшээлтэй хүмүүс байгаа. Тэд нар бол сургууль сурч чадахгүй, нийгмийн үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ, ер нь одоо өөрийгөө илэрхийлэх нийгэмшиг зэрэг олон үйлчлэгийг авч чадахгүй хатарч байгаа асуудал байна. Оншлогдоогүй хүмүүс бас байгаа. Өөрөвлөбөл мэдрэлийн гаралтай, оюуны бэрхшээл гэж хэлэх юм уу, зан үйлийн эмгэг гэж хэлэх юм уу, сэтгцийн эмгэг гэх юм уу мэддэхгүйгээр оншлогдоогүй. Гэхдээ бас хөнгөрлийн бэрхшээлтэй хүмүүс бас байгаа. Ингээд үзэхээр энэ 12,000-аас бараг илүү тооцоо гарахаар байгаа байхгүй. Тэгээ Монгол улсад хөнгөрлийн бэрхшээлтэй хүмүүсттэй гэр бүлийн тулгамдж байгаа нийгмийн сэтгэл зүйн амьдралын чанарын асуудлаар судалгаа их хомс байна. Ерөөсөө маш бага судалгаатай. Дата судалгаатай болж бид нар үйлчилгээгээ хөгжүүлэх суурь үндэс нь бий болох юм байнамаа. Өнөөдөр Амгайхын нийгмийн эрүүл мэндийн сургууль болон Америкийн нэгдсэн улсын Виржиниагийн их сургуультай хамтраад хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд гэр бүлд зориулсан зөвлөх үйлчилгээний хөтөлбөр боловсруулах төсөл энэ чиглэлээр ажиллах судлаач, багш нар болон төрөмс байгууллагуудын төлөөллийг бид нар урьж оролцуулаад хамтдаа судалгаагаа яаж хийвэл болохоор байна те. За үйлчилгээ нь ямар байвал болохоор байна гэдгийг бид нар хамтдаа сайжруулж боловсруулах юм байна. Амгайхын нийгмийн эрүүл мэндийн сургуулийн дэргэдэх нийгмийн эрүүл мэндийн институт буюу хүрээлэн дээрээ бид нар энэхүү ажлыг туршлын журмаар хэрэгжээд хэрэг амжилттай сайн үр дүн гарах юм бол бодлогын чиглэлээр бодлого эрхцэн хүрээний шинжилгээлтүүд дээр санал болгож оруулах гэж байгаа юм ажиллана.